Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал. Пастор Рик Уоррен. Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал номын 25 дугаар бүлэг. Зовлон бэрхшээлээр дамжуулж өөрчлөгдөх. Учир нь цаг зүрийн ялахгүй зовлон нь тэр бүхнээс хавгүй үнэтэй мөнх алдрыг бидэнд авчирна. 2 дугаар Коринт 4 дугаар бүлгийн 17 дугаар ишлэл. Зовлон шаналлын гал бурханлаг байдлын алтыг тунгаан гаргадаг. Мадам Гуйон. Асуудал бэрхшээл бүрийн ард бурхны төлөвлөгөө зорилго оршиж байдаг. Бурхан бидний зан төрхийг өсгөж хөгжүүлэхдээ нөхцөл байдлыг ашигладаг. Үнэн дээр тэрээр биднийг Есүстэй адил болгон өөрчлөх үедээ нөхцөл байдлыг бидний Библийг уншихаас ч илүүтэйгээр ашигладаг юм. Үүний шалтгаан бол маш тодорхой. Бид нөхцөл байдалтай 24 цагийн турш нүүр тулж байдаг шүү дээ. Тэгэхээр энэ дэлхийд бидэнд олон асуудал, зовлон бэрхшээлүүд тулгарх тухай Есүс аль хэдийн сануулсан. Хинч өвдөхгүй, зовхгүй, аль эсвэл ямар ч асуудал бэрхшээлгүйгээр энэ амьдралыг туулдаггүй. Амьдрал ямагт асуудал бэрхшээлүүдээр дүүрэн байдаг. Арай гэж нэг асуудлыг шийдэхэд дараагийнх нь хүлээж байдаг үстэй. Асуудал бэрхшээл болгон тэр бүр ноцтой том байдаггүй ч бүгд л Бурхны таныг өсгөх үйлсэд хэрэглэгддэг. Петр бидэнд хандан асуудал бэрхшээлүүд тулгарх нь хэвийн зүйл. Та нар гал мэд сорилтуудыг туулахдаа бүү гайхан балмагдаарай. Учир нь та нарт тохиолдох зүйлс нь хачин хэвийн биш зүйлс биш юм шүү гэж 1-р Петр номын 4-р бүлгийн 12 дугаар ишлэлд өгүүлсэн байна. Бурхан зовлон бэрхшээлүүдийг биднийг өөртөө ойртуулахын тулд ашигладаг. Дуулал номын 34-р бүлгийн 18 дугаар ишлэлд эзэн зүрхэн эмтэрсэн хүмүүстэй ойрхон байдаг бөгөөд сүнсэн нэцлэгдагсдыг авардаг хэмээн өгүүлжээ. Таны зүрх сэтгэл шархалсан, хаягдж орхигдсон мэд ганцаардаж, ямар ч сонголтгүй мэд санагдсан. Ихээр зовон шаналж буй амьдралын тань хамгийн хар бараан өдрүүдэд л та ганцхан Бурхан өөд ханддаг. Яг энэ үед түүнийг дээдлэн хүндлэх үе тань хамгийн үнэн чин сэтгэлийнх байдгийг. Зовон шаналх үедээ л бид жинхнээсээ, чин зүрхнээсээ үннээр Бурханд хандан залбирч сурдаг. Тэнхүү зовон шаналж байх үед бидэнд хуурамч өнгөцөөр залбирахч хүч тэнхээ байдаггүй. Амьдрал ямар ч асуудал бэрхшээлгүй цэцэглэж байх үед бид Есүсийн тухай мэдэж түүнийг дуурайж, түүний үгийг иш татаж, түүний тухай ярьдаг. Харин зөвхөн зовон шаналхтаа л бид Есүсийг үнэхээр мэддэг хэмээн Джоны Игерсон таада хэмээх хүн бичжээ. Бид өөр замаар биш харин зовлон шаналл туулж байж л Бурхны талаар таньж мэддэг зүйлс байна. Бурхан Йосефийг шоронд хоригдохоос, Даниэлийг арслангийн нүхэнд шидэгдэхээс, Иремияг шавар шавхаа дүүрсэн нөөцлөр рүү хаягдахаас, Паулыг 3 удаа усан онгоцны сүрлээс, 3 еврей залуусыг дөрвөлдсөн галтай зуух руу хаюулахаас хамгаалж чадхал байсан. Гэвч тэр тэгээгүй юм. Тэрээр эдгээр бэрхшээлүүдийг тэдэнд тохиолдохыг зөвшөөрсний үр дүнд л тэр хүн нэг бүр Бурханд илүү ойртсон юм аа. Тэгэхээр асуудал бэрхшээлүүд нь биднийг өөрсдөө биш, Бурханд л найдаж түүн рүү харахад хүргэдэг. Энэ тухай Паул бид өөрсдийгөө үхэх нь хэмээн бодсон, ямар ч хүч чадалгүйгээ мэдсэн, тэгсэн нь ч сайн болж биднийг аварч чадах цор ганц Бурхны гарт бүхнийг өргөсөн гэж 2 дугаар Коринт номын 1-р бүлгийн 9-р ишлэлд гэрчилсэн байна. Ганцхан авралч нь л Бурхан болох үед л бид үнэндээ Бурханаас өөр юу ч бидэнд хэрэггүй юм байна гэдгийг ойлгодог. Шалтгаанаас нь үл хамааран танд тулгарх нэг ч асуудал Бурханы зөвшөөрөлгүйгээр тохиолддоггүй юм. Бурханы хүүхдэд тохиолдох асуудал нэг бүр эцгээр шүүгдсэн байдаг бөгөөд муу сүнс хийгээд бусад хүмүүс мууг хүсэн үйлдсэн байлаа ч гэсэн Бурхан асуудал нэг бүрийг сайнаар хэрэглэхийг зорддог. Бурхан бүхий л зүйлсийг мэдэж, жолоодож байдаг учраас таны амьдралд тохиолдох гинтийн таагүй тохиолдлууд ч гэсэн Бурханы танд зориулсан сайн төлөвлөгөөнд дөхөл үйл явдлууд юм аа. Учир нь амьдралын тань өдөр бүр таныг төрхөөс ч өмнө Бурханы хуанли дотор бичигдсэн байсан учраас танд тохиолдож буй бүхэнд сүнслэг учир холбогдол байгаа гэсэн үг. Бүхий л зүйлд
Үүнийг Ром номын 8 дугаар бүлгийн 28-аас 29 дугаар ишлэлд тайлбарлахдаа Бурхныг хайрладаг, түүний тэдэнд зориулсан зорилгын төлөө дуудагдсан хүмүүст тохиолддог бүхий л зүйлсийг тэрээр эцэстээ тэдний сайн сайхны төлөө хамттан ажилуулдаг гэдгийг бид мэднэ. Тэр өөрийнхөө хүмүүсийг урдаас мэдсэн бөгөөд тэднийг өөрийн хүүтэй адил болгохоор сонгосон хэмээн тайлбарласан байна. За тэгвэл Ром номын 8 дугаар бүлгийн 28-аас 29 дугаар ишлэлийн талаар дэлгэрүүлэн ярилцъя. Энэ ишлэл бол Библиэд хамгийн их буруугаар ишлэгдэж, буруугаар ойлгогддог хэсгүүдийн нэг юм. Энэ ишлэлд Бурхан бүхнийг миний хүссний дагуу шийдэж өгдгөө гэж бичээгүй. Мэдээж энэ нь чухал юм. Мөн энэ ишлэлд энэ дэлхийд эцэстээ бүх зүйл нь амар сайхандаа жаргахын төлөө Бурхан үйлдэх болно ч гэж бичээгүй. Энэ нь ч бас үнэн зүйл биш ээ. Энэ дэлхий дээр санснаар болохгүй таагүй төгсгөлтэй зүйл олон байдаг шүү дээ. Бид нүгэлтэй мөхөж буй ертөнцид амьдарч байна. Зөвхөн мөнхийн улсад л бүх зүйлс Бурханы анхны хүсснээр төгс байдаг. Матай номын 1-р бүлгийн 1-ээс 16 дугаар ишлэлд хүсэл тань тэнгэр шиг газар дээр биелэгдэх болтугай хэмээн залбирахыг бидэнд тушаасан билээ. Харин Ром номын 8 дугаар бүлгийн 28-аас 29-д бичсэнийг ойлгохын тулд үүнийг хэсэг бүрээр нь задлан судлах хэрэгтэй. Бид мэднэ. Хэцүү зовлон бэрхшээлтэй цагт бидний итгэл найдвар нь эерэг бодол, хүсэн мөрөөдөх хийгээд төрөлхийн өөдрөг үзэлдээр суйралдаггүй. Харин бидний итгэл найдвар нь Бурхан энэ дэлхий дээрх бүх зүйлсийг мэдэж жолооддог бөгөөд тэрээр бидэнд хайртай гэдэг тодорхой үнэн дээр тулгуурлаж байгаа билээ. Тэрээр Бурхан ажилуулдаг. Бүхий л зүйлсийн ард агуу дизайнер буюу зохиогч байдаг. Таны амьдрал бол санаандгүй тохиолдол аз эсвэл хувь тавилангийн эрхээр биш, харин Бурханы агуу төлөвлөгөөний дагуу ажил. Түүх бол үнэндээ түүний түүх бөгөөд Бурхан амьдралын бүхий л утсыг өөрийн тааллын дагуу татж байдаг. Хүмүүс бид алдаа гаргадагч, харин Бурхан хизээж алдаа гаргадаггүй. Бурхан алдаа гаргаж чаддаггүй. Учир нь тэр бол Бурхан юм. Бүхий л зүйлс таны амьдралд зориулсан Бурханы төлөвлөгөөнд танд тохиолдох бүхнийг таны алдаа, таны гим нүгэл болон зовлон шаналл, мөн өвчин эмгэг, өр зээл, гамшиг, гэр бүл салалт болон хайртай дотн хүмүүсийн үхэл зэргийг ч багтаасан байгаа. Бурхан хамгийн муу муухай зүйлээс ч сайн сайхныг гаргаж чадах ба тэрээр үүнийг загалмай дээрч үйлдсэн юм аа. Хамтд нь ажилуулдаг. Тус тустай юм уу биеэсээ хамааралгүй бус. Таны амьдралд тохиолдож буй үйл явдлууд Бурханы төлөвлөгөөнд дотор хоорондоо уялдаатайгаар болдгоо. Тэдгээр үйл явдлууд нь хоорондоо хамаагүй тусдаа үйл явдлууд биш, харин ч хоорондоо харилцан хамааралтайгаар өрнөж таныг Христтэй адил болгоход зориулагдсан юм. Тэгэхээр бэлүү хийхийн тулд гурил даавс түүхийн өндөг, элсэн чихэр болон тосыг та хэрэгэлдэг шүү дээ. Харин эдгээр орцуудыг дан дангаар нь идвэл тийм ч таатай амтагдахгүй. Зарим нь бүр гашуун байдаг ч харин хамтд нь хольж чигнэхэд л сайхан амттай бэлүү болно. Яг үүний адилаар хэрвээ та Бурханд өөрт тохиолдсон хамгийн муу муухай таагүй зүйлсийг өргөвөөс тэрээр энэ бүгдийг хооронд нь уялдуулж байгаад сайн сайхан үр дүнг авчрах болно. Сайн сайхны төлөө энэ нь амьдрал дахь бүхий л зүйлс сайн сайхан байдгаа гэж хэлээгүй юм. Бидний амьдарч буй энэ ертөнцид тохиолдож буй зүйлсийн олонх нь муу муухай зүйлс байдаг ч харин Бурхан тэдгээрээс сайн сайхан үр дүнг гаргахад мэрэгшсэн байдаг. Есүс Христийн удамд Тамар, Рахаб, Рут болон Батшиба хэмээх 4 бүсгүй нэрс бичигдсэн байдаг. Тамар жирэмсэн болохын тулд хатам эцгийгээ уруу татсан бол Рахаб биеэ үнэлэгч байсан. Рут өөрөө еврей биш байсан мөртлөө хуулийг зөрчиж еврей хүнтэй гэрэлсэн. Батшиба Давидтай гэр бүлийн гадуур харьцаа үүсгэснээс болж эр нөхөр нь алуулсан. Тэгэхээр энэ хүмүүст тийм ч цэвэр ариун нэр хүнд байгаагүй хэдий ч Бурхан муугаас сайныг буй болгож тэгэхээр эдгээр хүмүүсийн удмаас бидний аврагч их эзэн Есүс Христ мэндэлсэн юм аа. Бурханыг хайрладаг, дуудагдсан. Энэхүү амлалт нь зөвхөн Бурханы хүүхдүүдэд өгөгдсөн. Энэ нь хүн бүрт хамаатай биш. Бурханыг эсэргүүцэж өөрсдийн хүслийн дагуу амьдардаг хүмүүсийн хувьд бүхий л зүйлс эцэстээ тэдэнд муугл авчирдаг. Түүний зорилгын дагуу энэ нь чухам ямар зорилгыг хэлж байна вэ? Энэ зорилго бол биднийг өөрийн хүүтэй адил болгох зорилго юм аа. Таны амьдрал тохиолдохыг Бурхан зөвшөөрсөн бүхэл зүйлс нь чухамхүү энэ л зорилгын төлөө байдаг ажээ.
Христийн мөн чанарыг дуурайсан зан чанарыг төлөвшүүлэх нь. Хүн бол зовлон бэрхшээлийн алах цүүцний хүчээр хэлбэр дүрсээ олж байдаг эрдэнийн чулуу адил юм. Хэрэв бидний ардсар эремгүүдийг тайрч тэгшлэхэд дарахны алхны хүч хангалтгүй байвал Бурхан бүр том алхыг ашиглана. Хэрвээ бид үнэхээр зөрүүдлэх аваас Бурхан өөрийн хүссэн хэлбэр дүрсийг гаргахын тулд хамгийн том лантуугч ашиглах болно. Асуудал бэрхшээл болгоно нь зан чанарыг төлөвшүүлэх боломж учраас асуудал бэрхшээл нь том хэцүү байх тусам төдий чинээ их сүнсээр өсөж ёс зүгээр төлөвшөх боломж байна гэсэн үг. Паул Ром намын 5 дугаар бүлгийн 3-аас 4 дугаар ишлэлд эдгээр зовлон зүдгүүр нь төвчээр нь зан чанарыг бий болгодгоо гэдгийг бид мэднэ гэж бичсэн байна. Тэгэхээр таны амьдралд гаднаас харахад юу тохиолдож байгаа нь таны дотор юу өөрчлөгдөж байгаагаас илүү чухал биш ээ. Учир нь нөхцөл байдал түр зурах бөгөөд харин таны олж авсан зан чанарын төлөвшөл үрдийнх байх болно. Библиэд зовлон бэрхшээлийг дарахны гал, бусад холцыг нь шатаан алтыг нь цэвэршүүлж байгаатай олонтой зөвлөсөн байдаг. Петр эдгээр зовлон бэрхшээл нь та нарын итгэл төгс цэвэр гэдгийг батлахын тулд ирдэг. Төгс цэвэр итгэл нь алтнаас ч илүү үнэтэй гэж 1-р Петр номын 1-р бүлгийн 7-р ишлэлд өгүүлжээ. Дархан хүнээс мөнгийг цэвэр мөнгө гэдгийг яаж мэддэг юм бэ гэж асуухад тэрээр би өөрийнхөө тусгалыг мөнгөн дээр харж чадах үед химэн хариулдаг. Тэгэхээр үүн шиг таныг асуудал бэрхшээлээр цэвэршүүлэгдэхэд бусад хүмүүс Есүсийн тусгалыг танаас харж чадах болно. Яаков номын 1-р бүлгийн 3-р ишлэлд хүнд бэрхийн дор таны итгэл хүчээр нээгдэн жинхэнэ байдлаа харуулдаг гэж Яаков өгүүлсэн байна. Бурхан таныг Есүстэй адил болгохыг л хүсдэг учраас Есүсийн туулсан зүйлсийг ч танаар туулуулах болно. Есүс ганцаардал, уруу татлах, стресс, шүүлт, шүүмжлэл, үгүйсгэлт мөн өөр маш олон асуудлуудыг туулсан. Библиэд Есүсийг зовлон туулж байж дуулууртай байдалд суралцсан мөн зовлонгоор дамжин төгс болгогдсон гэж Еврей номын 5 дугаар бүлгийн 8-аас 9 дугаар ишлэлд бичсэн байна. Бурхан өөрийнхөө хүүгийн туулахыг зөвшөөрсөн зовлонгоос яагаад биднийг чөлөөлөх гэж. Паул бид Христийн туулсан яг тэр бүхнийг туулдаг. Хэрвээ бид хэцүү бэрхийг түүнтэй хамт туулбал сайн цагийг ч мөн түүнтэй хамт туулна гэж Ром номын 8 дугаар бүлгийн 17 дугаар ишлэлд бичжээ. Асуудал бэрхшээлд Есүсийн адил хандах. Асуудал бэрхшээл нь автоматар Бурханы хүссэн зан төрхийг танд бий болгодоггүй. Олон хүн сайжрах биш, харин эсрэгээр хорон болж хизээч өсдөггүй. Тэд амьдралдаа тохиолдох зовлон бэрхшээлүүдэд Есүсийн адил хандах ёстой. Бурханы төлөвлөгөө сайн гэдгийг бүү барт. Танд чухам юу нь хамгийн сайн гэдгийг Бурхан мэдэх ба танд хамгийн сайныг өгөхийг зүрх сэтгэлдээ хүсдэг. Бурхан Иремяд хандан та нарт зориулсан миний төлөвлөгөөнүүд нь та нарыг хохироох биш, харин хөгжин цэцэглүүлэх, та нарт ирээдүй ба найдварыг өгөх төлөвлөгөөнүүд юм а гэж Иремя номын 29-р бүлгийн 11-р ишлэлд бичсэн байна. Йосеф энэхүү үннийг мэддэг байсан учраас өөрийг нь боол болгон худалдсан ах нартай хандаж та нар намайг хорлох гэсэн боловч Бурхан түүнийг сайнаар эргүүлсэн юм а гэж Эхлэл номын 50 дугаар бүлгийн 20 дугаар ишлэлд бичжээ. Өөрийг нь үхлийн ирмэг дээр аваадсан өвчний тухайд Хизкия би ийм хэцүүг туулах нь миний сайнны төлөө байсан юм а гэж Исая номын 38 дугаар бүлгийн 17 дугаар ишлэлд дээрхтээ яг адил зүйлийг хэлж байсан. Тиймээс таны зовлонгоо хөнгөлөх гуйлтанд Бурхан үгүй гэж хариулах бүрд Бурхан бидэнд хамгийн сайныг хийж байгаа. Тэрээр биднийг Бурханы ариунаар амьдрахад сургаж байна гэж Еврей номын 12 дугаар бүлгийн 10 дугаар ишлэлд бичсэнийг санаарай. Та өөрийнхөө амсаж буй зовлон бэрхшээл болон тулгараад байгаа асуудлууд дээр биш, харин Бурханы төлөвлөгөөн дээр төвлөрөх нь чухал юм а. Есүс загалмайн зовлон шаналлыг яг ингэж давж гарсан учраас бид ч түүний жишээг даган суралцах ёстой. Еврей номын 12 дугаар бүлгийн 2 дугаар ишлэлд бидний удирдагч болон зааварлагч болох Есүс дээр л хараагаа төвлөрүүл. Тэрээр хожим өөрт нь ирэх баяр баясгалангийн төлөө загалмай дээрх гутамшигт үхлээр үхэхийг хүссэн юм а гэж. Хэрвээ та энэ дэлхийг харах юм бол сэтгэлээр унана. Харин хэрвээ та өөрийнхөө сэтгэлийг харуул хямралд орно.
Харин та Христ рүү харваас амар амгалан мэдрэх болно гэж нацистуудын үхлийн хуаранд зовсон Кори Тен Бүүм гэж хүн тэмдэглэн үлдээжээ. Та юун дээр төвлөрч байна? Тэр зүйл чинь л таны сэтгэлийг ямар байхыг тодорхойлно. Тэсэж твчхийн нууц бол таны зовлон бэрхшээл, түр зүрийнх ба харин таны шагнал нь мөнхийх гэдгийг санах явдал юм. Мөсө асуудал бэрхшээлүүдээр дүүрэн амьдралыг туулсан. Учир нь тэрээр өөрийг нь хүлээж буй шагнал руу харж байлаа гэж Еврей номын 11-р бүлгийн 26-р ишлэлд бичжээ. Элч Паулч яг үүний адилаар зовлон зүдгүүрийг туулсан. Тэрээр бидний өнөөгийн зовлон бэрхшээл өчүүхэн бөгөөд тийм ч удаан үргэлжлэхгүй гэсэн хэдий ч эдгээр зовлон бэрхшээл нь мөнхөд үргэлжлэх хэмжээлшгүй их алдрыг бидэнд төрүүлж өгдгөө гэж 2-р Коринт номын 4-р бүлгийн 17-р ишлэлд өгүүлжээ. Тиймээс асуудалд ахархан богино байдлаар хандалгүй эцсийн үр дүнд нь анхаарлаа төвлөрүүлээрэй. Ром номын 8-р бүлгийн 17-оос 18-р ишлэлд хэрэг бид түүний алдрыг хуваалцах бол түүний зовлон хэцүүгч мөн хуваалцах ёстой. Бидний өнөөдөр үүрч буй зовлон бэрхшээл нь түүний бидэнд хожим өгөх алдартай харьцуулшгүй юмаа гэж бичжээ. Баярлан талархлыг өрг. 1-р Тессалоник номын 5-р бүлгийн 18-р ишлэлд бүхэл нөхцөл байдал дотор талархлаа илэрхийл. Учир нь энэ бол та нарын төлөөх Христ Есүс доторх Бурхны хүсэл мөн гэсэн байна. Тэгвэл бүхэл нөхцөл байдал дотор талархах нь үнэхээр боломжтой юу? Бурхан бидэнд хандан бүх нөхцөл байдлын төлөө бус харин бүх нөхцөл байдал дотор талархлыг өрг гэснийг та анзаараарай. Бурхан таныг муухайд гэм нүгэлд зовлон шаналлт хийгээд эдгээрийн энэ дэлхий дээрх зовлонт үр дагавруудад талархаасай гэж хүсэхгүй. Харин оронд нь Бурхан таны асуудал зовлонг өөрийн зорилгыг биелүүлэхийн тулд хэрэглэх учраас талархаарай хэмээн хүсдэг юм. Библиэд эзний дотор үргэлж баярл гэж Филиппой номын 4-р бүлгийн 4-р ишлэлд айлдсан. Харин энд зовлон шаналлтаа баярл гэж бичигдээгүй байгааг хараарай. Тэгвэл энэ нь мазохизм болох байсан бизээ. Та эзэн дотор баярлах ёстой. Юу ч тохиолдож байсан та Бурхны хайр халамж, мэрэгэн ухаан, хүч чадал, итгэмжит байдал дотор баярлж болно. Лук номын 6-р бүлгийн 23-р ишлэлд тэр цагт баяр хөөрөөр дүүрэн бай. Учир нь деважинд та нарыг аваа шагнал хүлээж байгаа гэж Есүс хэлсэн байдаг. Бурхан бидний зовлон бэрхшээлүүдийг бидэнтэй хамт туулж байгаа гэдгийг мэдэж баярл. Холцоо аюулгүй газраас урамшуулсан үгсийг зааж номлож байдаг Бурханд бид үйлчилдэггүй. Бидний Бурхан шаналл дотор минь орж ирдэг. Есүс хүний биеэр энэ дэлхийд байхдаа ч үүнийг хийсэн шиг түүний сүнсч одоо бидний дотор байдаг. Бурхан биднийг хизээж ганцаарнг нь орхихгүй. Бууж өгөхөөс татгалз. Тэвчээртэй ба тууштай бай. Яаков номын 1-р бүлгийн 3-аас 4-р ишлэлд тэсвэр хатуужлаа бүрэн хөгжүүл. Тэгвэл та нар сая элдв сул талгүй насанд хүрсэн хүн мэд зан төрхтэй болно гэж. Зан чанарын төлөвшүүлэлт нь удаан үргэлжлэх үйл явцаа. Бид амьдралдаа тулгарх зовлон бэрхшээлээс зайлсхийж зугтах гэж оролдоход бид өсөх үйл явцаа хямралд оруулан өсөлтөө удаашруулах төдийгүй өөрийгөө хууран зайлс хийсэн үгүйсгсэн илүү дор зовлон бэрхшээлд ундаг юм. Та зан чанараа хөгжүүлэхийн мөнхийн үр дагаврыг олж мэдсэний дараа намайг тайвшруулаач хэмээх залбирлыг улам цөөн үлдэж, харин намайг үүний дагуу өөрчлөөч хэмээх залбирлыг илүү их үлдэх болно. Амьдралын санамсаргүй онцгой мэт эсвэл ямар ч утга учиргүй мэт нөхцөл байдлуудаас Бурхны гарыг харж эхлэх үедээ та өөрийгөө төлөвшөж буйгаа мэдэх бол. Хэрв яг одоо та амьдралдаа зовлон бэрхшээлтэй тулгарсан байгаа бол яагаад би гэж хэмээн асуухын оронд та намайг эндээс юу сурч авахыг хүсэж байна вэ хэмээн асуугаарай. Тэгээд Бурханд итгэн найдаж зөв зүйлсийг үйлдсээр байгаарай. Еврей номын 10-р бүлгийн 36-р ишлэлд та нар Бурхны төлөвлөгөөнөөс л зууран амлагдсан гүйцэтгэлийг нь авахын тулд эцсээ хүртэл чармаагаараа хэмээн өгүүлсэн байна. Тиймээс та бууж өг. Харин өсхийн төлөө тэмүүлээрэй. Зорилгоор удирдуулсан амьдрал номын 25 дугаар бүлгээс амьдралынхаа утга учир зорилгын тухай бодох нь. Өнөөдөр таны бодох ёстой сэдэв асуудал зовлон болгоны ард зорилго байгаа.
Таны санах ёстой ишлэл. Бурхныг хайрладаг, түүний тэдэнд зориулсан зорилгын төлөө дуудагдсан хүмүүст тохиолддог бүхий л зүйлсийг тэр эцэстээ тэдний сайн сайхны төлөө хамттан ажилуулдаг гэдгийг бид мэднэ. Ром номын 8 дугаар бүлгийн 28 дугаар ишлэл. Харин өөртөө тавих асуулт миний амьдралд тохиолдсон ямар асуудлаар дамжуулан би хамгийн их өссөн бэ? Пастор Рик Ворны бичсэн зорилгоор удирдуулсан амьдрал номыг Америкийн нэгдсэн улсын Вашингтон ДС хот дахь Энэрл Христийн монголчуулган албан ёсны эрхтэйгээр монгол хэлэнд хөрвүүлэн та бүхэнд хүргэж байна. Харин 42 бүлэг бүхий энэ номыг хамтдаа Zoom-ээр судлан ярилцах хаяг болон цагийн хуваарийг бичлэгээс хүлээн аваарай.